Аа хоол боллоо. Энэ одоо яаж чадах юм? Сүртэй юм биш юм. Нэг постноос болоод уурлаад байгаа. Ямар пост? Аа ингэнэ. Жижигэн биетэй эмэгтэйчүүд нь шүү дээ, тий. Одоо эрдний шигтгэх шиг гэж яриад байдаг шүү дээ. Тэд нар ч одоо хорвоо ертөнцид эрхлэх гэж төрдөг юм баха. А том биетэй эмэгтэйчүүд нь болохоор ажил хийх гэж ажил зориулагдаж за тэгэл нэг ажил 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 хийх ёстой юм биелгүү дээ. Нэг тийм юмнаас болоод уурлаас сүрчгэнэт шин. Оо, энэ постноос болоод уу? Юу сүртэй. Энэ манай энэ одоо динхийчд бас эрхлэх ёстой гэж бодд юм бах та өөрийгөө. Аа? Харин дэр ингээч. Очоод ажил мэжлээ хийгээч. Зүг биз дээ. Зүг шүү. Ширээний өрөө хайх шинэ хураа гэлчлээ зүг биз дээ. Том бит өөрийгөө одоо эрдний шигтгэх гэж бодоод байт юм аа ши тий. За. Харин на аянууд уух л та. Яагаад энэ аянууд уухгүй юм бэ?